студидээ энэ өглөөнийхөө зочныг урьсан бид ярилцахад бэлэн болсон байна. Энэ өглөө. За энэ өглөөний зочин бол бүтээлч хостел Би Сой буюу Монгол тоглоомыг түгээн дэлгэрүүлэх гэж бас хүчин зүтгэж байгаа. Бигцүр ах мань хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өглөөний мэнд хүргэе. За Монголын үндэсний олон нийтийн яриадыг сонсож байгаа мөн интернетээр үзэж байгаа та бүхэнд энэ шинэ өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Өнөөдрийн бидний одоо өмнө нь бол хөлөг тоглоомуудыг бид байршуулсан. За тэгээд үүнийг бол мэдээж өөрөө зохио санаачилж хийгээгүү. За 1966 онд гарсан одоо Монголын хөлөг тоглоомын энэхүү дид дэвтрээс санаачилж одоо залуу хойч үедээ бас түгээн дэлгэрүүлж байгаа гэдгээр их онцлогтой байгаа тийм ээ. За хөлөг тоглоомын тухай бас танилцуулъя. Яагаад энийг ер нь хийх болов? Жишээлбэл яг таны гарт байгаа энэ ном хэдэн төвлөгдсөн ном байна. Энэ ном дээр хичнээн тоглоомуд байдгийг гэдгийг бас. За миний хувьд одоо компьютерийн харьяа хамжийн мэрэгчлээ хүн л дээ. Одоо цаг үеэд хагаад шинэ цагийн мэрэгжил эзэмсэн хэдийч гэсэн би нацид оржийн номынсанд одоо ажиллаж байхдаа тэр их номын баялаг дундаас хайлт хийж үүсэх юм сайхан боломж байла. За өнөөдөр ч гэсэн хүмүүс интернетээр ороод нацид оржийн номын сангийн онлайн каталогыг ашиглаж болно. За тэр дунд одоо Монголын хөлөг тоглоом гэдэг энэ сайхан одоо намжилт орж гэдэг хүний хэдэн жилийн ч гэдгийг хөдөлмөр ингээд бид нарт өнөөдөр өвлөгдөж ирсэн байна. Тэгэхээр Монголын тоглоомуудын талаар бол маш олон сайхан ном, сонин тогтмол хэвлэлдэр үлдэндөө мэдээлэл бий. Яг миний нүдэнд туссан энэ 66 онд хэвлэгдсэн хоёр бот ном байдаг. Тэгээ энэ номыг одоо би мэдснээсээ хойш энэ маань одоо 2006 онд би мэдсэн байгаа. Тэгээд 2005 онд бид нэр ажиллаар Америкийн нэгдсэн улс яваад тэр үед би нэг зүйл анзаарч байсан юм аа энэ Америкийн номынсанд орвоогүй юм гээд нэг томоо шатар ингээд шалан дээр байдаг шүү дээ нэг. Тэгээд энэ ч одоо Монголд очоод одоо номынсанд ямар үйлчлэгээ нэхүүл гэж бодож байгаа шүү бид нар чи. Тэгээд ер нь энэ тогтом наадам гэдэг зүйл тэр үед их хараанд өрчсөн. Сэтгэлд ингээд үлдсэн. Тэгээд бид нар намжилт орж гэдэг энэ хүний Монголын хөлөг тоглоом гэдэг энэ номыг одоо бүрэн бараг үзчихээд тэгээд энэ дотор маш олон төрлийн тоглоом байна. Шинээр зохиосон тоглоомч байна, ардын өвлөгдөж ирсэн тоглоомуд байна. Тэгээд оршил хэсэг дээр ер нь тоглоомын ач тусын тухай одоо их сайхан битсэн байна, хүн ойлгохгүй. Тэгэхээр бид нар энэ Монголын хөлөг тоглоомоо яагаад ингэж дэлгэрүүлэх юм санаа төрсөн бэхээр яг уу наран тул гараад ч юм уу дэлгүүр хөшөө ороод ингээ янз бүрийн орчин цагийн тогтоом хүн худалдаж авч болно. А гэвч ягаад бид нар өөрийн гэсэн Монгол онцлогтой тогтоомудаа одоо сурж болохгүй гэж гэдэг нэг юм санаа гарч ирнэ. Дээр нь Монголын хөлөг тоглоомын хүмүүс яг гарын доорх материалаар бүгдийг нь бүтээж болно. Одоо ямар нэгэн эд зүйлийг хүн одоо түүхийд хэрэгтэй гэдэг шүү дээ хийхэд. Тэгвэл одоо бүгд одоо бидний гарын доор байгаа. Тэгээд Монголын хөлөг тоглоомуд одоо юу нэг сонирхол татсан гэхээр эхлээд нэг хүн тоглож тоглоом байдаг юм байна. Одоо хүн өөрөө өөртөө тоглоод. За. Тэгээ явж ирсэн чинь хоёр хүн тоглоод бид нар бол ихэнхдээ л ер нь тоглоом гэж бодохоор дандаа хоёр хүн тоглоно, олон хүн тоглоно. Хоёроос дээш ч юм уу олоолаа байж тоглоно. Гэтэл хүн чинь ихэлж өөрөө төвлөрч сурах тэр үндсэн тоглоомд маань байгаа. Ганцаараа өөрөө өөртөө тоглоно. Энэ одоо таван хөшөө хэлбэртэй хөлөг байгаа. Тэгээ бид нар ингээд хоёр хүний тоглоод тоглоом, бүр гурван хүний тоглоод тоглоом байгаа. Олон санаа гэдэг нэртэй тоглоом. А дөрвөөс дээш хүний тоглоод тоглоом бас бий. Тэгэхээр энэ болгоныг би ер нь Монголын хөлөг тоглоомыг сургая, тоглоё гэхэд зориулагдсан юм багж бүтээсэн гэсэн санаа байна. Ийм хэрэг. Одоо энэ бол бидний хийсэн 9 даваа тоглоомын богц гэдэг бүтээл байна. Энэ бүтээл бол одоо Монголын хөлөг тоглоом ямар их одоо баян баялаг байдгийг, ямар утга агуулгыг шингээсэн байдгийг бэ гэдгийг энэ бэлтгэсэн жижигхэн тохимлоос нь уншингаа тоглох зааврыг мэдээд тэгээд ингээд гэр бүлдээ тоглох. Тэгээд ер нь тоглохын ач тусыг бид нар бол одоо дурдаад багшгүй. Хамгийн чухал зүйл нь ерөөсөө бие биенээ таних юм байлээ тэ. Хүн тоглож явах үедээ нэг үнэн сэтгэлээ гаргадаг. Уурлах нь, бухимдах нь, яануу тэ. Эсвэл ухаантай байноу тэр нь гарч ирдэг. Тэгээд энэ шин чанарыг ашиглаж тоглоом ер нь зохиогдсон юм байна гэж би ойлгосон. Тэгэхээр тоглоомыг зохиож байгаа арт түмэн гэдэг бол хүнээ таних гэж, хүүхдээ таних гэж, маргааш нь нөгөө таньсан мэддэг дээрээс өрлж өөр тоглоомоор тэр үнийг засна. Тэгээ ийм л сайхан ухаан байдаг юм байна. Тэгээд энэ өвлийн урт шөнүүдэд эрт харанхуй болж байгаа энэ үед жинхэнэ монголчууд шагаа болон энэ бусад тоглоомоо тоглодог байжээ. Тэгээ хамгийн сүүлд нь нөгөө таа хүн мэдэн штэ битүүний орой алга мэлхийн өрөө тоглодог. Энэ л одоо өчиртэй юм байна. За яг одоо бидний өмнө байрлсан байгаа энэ хөлөг тоглоомыг танилцуулъя. Та бол тий камертаа ингэж бариад харуулчих. За
Ийм тоглоом байгаа. За энэний тухай бас ингээд та өөрөө ингээд барьж байгаад ингээд тайлбарлаад таван хөшүүнийг ямар байна? Нэг хүний тоглолт хэсгүүд нь аль байна? За тэгээд ардаа бас ингээд ийм шатрын хөлөг шиг хөлөг бас харагдаад байгаа юм тийм ээ. За тэгэхээр Монголын хөлөг тоглоом бол ер нь ийм мөнгө алгарсан олон хэлбэр төрөлтэй гэдгийг л харуулж байгаа шүү дээ. Манай нүсэн даваад. Аа энэ камерлогоо барьчаараа та нааш ингээд аа тийм тэгж барьж байгаа. Тэгэхээр ийм олон хэлбэр төрөлтэй хөлөгнүүд байдаг гэдгийг нэгдүгээрш мэдээд авчиж байгаа тийм ээ. За хоёрдугаар тэгвэл тоглоом болгон мэдээж өөр нийтдээ би одоо альтрын хэлээ. Энэ бол 9 ухаан гэдэг нэртэй тоглоом. За Монгол орн бол өргөн удам нутгтай учраас зарим нутагт 9 ухаан, зарим нутагт чүү чамаа, зарим нутагт 5 хөшөө гэж нэрлэгдэл дээ. Тэг ер нь өргөн удам одоо энэ олон үндэстний ястны үлгийн нутаг Монгол маань бол тоглоомоор бол үнэхээр баян. Нэг хүний тоглодог тоглоом тийм ээ чүү чамаа гэж хэллээ. Хоёр хүний тоглодог тоглоом эвэр буг мөн тугал туух гэж хэлдэг энэ үхрийн эвэр шиг хэлбэртэй. Тийм байна. Энэ дэр хөөцөлдөж тоглодог. Аа энэ 9 ухаан дээр бол үрчиж бүх нүдлээ тооцож тоглодог тоглоом. Нэг ганцаараа тоглодог учраас. За энэ тулаг гэдэг тоглоом байна. Өнгөрсөн одоо 93 цагийг буюу төлөөлсөн нэг шугам дээр энэ нэг юм зураасан дээр 3 хүүгээ зэрэгцүүлж ийм хүч авч нөгөө талынхаа хүүг хөлгөөс харгадаг тоглоом. За энэ 3 тоглогчийн тоглодог тоглоом буюу олон санаа энэ үү үсэг шиг хэлбэртэй. Голд тавьсан ачааг тоглогч болгон өөрийнхөө гэр рүү аваачихад зүтгэдэг. Ийм олон санаагаа уралдуулж байна гэсэн санаа. За дунд байгаа энэ үлзий хээ шиг энэ тоглоом бол үлзий гэдэг тоглоом үнэхээр 6-6 хүүгээр тоглоно. Өөрийнхөө 6 хүүг нөгөөдлийн тоглогчийн 6 хүүгийн байранд хурдан аваачих тавих гэж өрсөлдөж тоглодог тоглоом. Тэгэхээр энэ чинээс ингээд харахад энэ үүд гэдэг тоглоом нэг талынхаа хүүг хааж тоглодог нүүх нүүдлгүй болгож. Тэгэхээр ингээд л одоо өрчилж бүх боломжийг харна, хөөцөлдөж тоглоно, нэг шугамн дээр хүү авчирах зорилгын төлөө тоглоно, байр сэлгэж тоглоно, өөрийнхөө гэрлүү авчирах гэж булаацалдж тоглоно, нэг нэгийгээ хааж тоглоно. Ард талын шатрын хөлөг шиг энэ бол ингээд харахад үнэхээр шатрын хөлөг мөн боловч өөрөө л хүмүүс ингэдэг шүү дээ 1 2 3 гэдэг ингээд 8 64 буудтай гэж хэлдэг. А гэтэл энийг монголчууд баг зэргийн одоо ингээд өөрчлөөд гэдэг юм нэмээд баяжуулаад энэ үнцэг болгон огтцол болгон буудл энэ 9981 хөлөгтэй юм буудл болдог. Тоглоом болдог. Тэгээ бид нар одоо энэ манай 9 даваа тоглоомын богцын жижиг буюу мини хөвлбөр байгаа. Алло нааш өгдөө. 9 даваа гэсэн үг. 9 даваа гэдэг нэртэй. 9 даваа тоглоомын богцын одоо жижиг хөвлбөр. А энэ та бүхэн харж байгаа энэ голд байгаа энэ чинь яг үндсэн 1 метр. Том л байгаа даа тийм. Энэ яг үндсэн 9 хөлөгтэй. Наад чинь 7 хөлөгтэй байгаа. Тийм байна. Одоо энэ чинь энд нэг Тий, одоо голын энэ тоглоом бол паж гэдэг тоглоом. Яг хүний амьдрал эхлэлийн цаг төгсгөлийн цагтээ дунд нь олон улаан бэрхшээл байдаг гэдгийг харуулах хут тийм утгатай тоглоом баггүй. Тэгэд энэ мэдээлэл ингээд бид нар тоглоомоо энэ Монгол ардынхаа энэ номноо сонгоод та бол одоо энэ хоёр тоглоомыг бол яг энэ номнороос харж тэгэд хийж тоглож яаж тоглолт юм бэ? Ямар аргачлалууд байд юм бэ? Гэдгийг бол өөрөө хэлсэн. Өөрөө одоо ойж Тэгээ манай гэр бүл одоо энэ тоглоомыг ингэж ойж уралдаг байгаа. Өөрөөр хэлбэл энэ завгар ямар тоглоомыг энэ 9 даваа тоглоомын богцоо шингээх үү гэдэг нь бол бидний санаа гэсэн үг. Энэ тус тусдаа тоглоомуудыг нэгтгэж тий. За хөлөг тоглоомыг дахиад хэдүүлээ бас нэг давуу талын нэрлэе. Яг хөлөг тоглоомыг баг насны хүүхдүүд юм гэр бүлэрээ хамт та тоглосноор ямар үр дүнтэй байна? Түрүүн та бас сонсох яриад өнгөрсөн шүү дээ. Тий. Оюун сэтгэхүй урд хугацаанд бодох замагдгүй яг өнөөдрийн бидний өмнө байгаа энэ 9 даваа гэдэг тоглоом дээрээс ямар ямар даваа талуудыг бий болгох вэ? За энэ хөлөг тоглоомд бол зайлшгүй байдаг нэг зүйл бол энэ хүүнүүд байгаа тийм ээ. Одоо хөлгийн энэ тоглоомын энэ хүү гэж ярьдаг. Тэгэхээр бид нар энэ хүүгээ дандаа юм ясаар хийсэн байгаа. Өөрөөр шагаагаа ашиглаж байгаа. Ер нь уламжлалт ч тийм байгаа. Тэгээд монголчууд энэ хөлөг тоглоомд болоход хамгийн нэгдүгээр нь шагааг атгах нь, шагааг барьна гэдэг нь өөрөө тэр хүний биеийг энэ шагааны сайн досоор тосолж үйдэг гэдгийг бол би одоо ойлгосон байгаа. Ер нь ягаад заавал шагаа байдаг нь л учир нь тэр гэсэн санаа. Энэ дотор маш үнэхээр сайн тос бий. Одоо яагаад шагаар тоглоод байдгийг гэдэг бас тийм. Тэгээд шагаа өөрөө энэ малын энэ арын хоёр хамгийн хүчтэй жийдэг хоёр хөлн дээр газрын одоо газраас тодорхой өндөрт яг ийм хүч авдаг ийм газрын энерги байж үүдэг ийм яс цул яс шүү дээ. Тэр үднээсээ Юу нэг одоо хөлөг тоглоом тоглож байгаа хамгийн нэгдүгээр зүгээр энийг ахтарж барьсныгаа төлөө л хүний эрүүл мэндийг дэмжиж байгаа гэсэн үг. За бүр цаашлуул тоглоомоо одоо
энэ ч олон төрлийн тоглоом байгаа учраас адийг нэг их сурах уу гэнгүүт бид нар 9 дагаа тоглоомын бүхцийг бүтээснээрээ дараалал бий болгоод өгч. Та нэгдүгээрт нэг хүний тоглолтын тоглоомыг өөрөө сур, хүүхд чинь таны дагаас орноо бодноо гэд. Дараа нь та энэ 9 ухаан тоглоомыг буюу чүү чамаа гэдэг тоглоомыг тоглосны дараа та энэ тугал туух гэдэг тоглоомыг тоглоо. Одоо тэгээ энэ үедээ монголчууд одоо үнэ малаа яадаг байсан. Ягаад энэ үнэ мал бидэнд их чухлыг гэдгийг энэ үедээ ярьж болж байна шүү дээ энэ тоглоомн дээр. Гуравт нь одоо энэ тулг гэдэг тоглоомоо яриа. Тулг гэдэг ягаад гал одоо өнөөдөр бид нар зуух гэж яриад байна л да. Тэгээд тулг гэдэг нь ягаад тэр ил гал хэрэгтэй юм бэ гэдэг санаа цаана байж л байна. Тэгэхээр миний өвөөгийн үед одоо гал түлжсэн тийм ээ. Бич өнөөдөр түлж ийн гэдэг шиг ингээд. Тэгэхээр Монголын хөдөлгөх тоглоом бол олон одоо сэдвэр ярилцах, сууд сургах гэж одоо ингээд гар урууны дасгал. За бүр цаашлуул Монголын хөдөлгөх тоглоомоо хүм баяжуулан шин шин тоглоом зохиож болно л тоо. Одоо энэ Монгол намжилт урчмаа энэ номон дээр бичсэн байдгийг энэ чүү чамаа гэдэг энэ таван хөшөө хэлбэртэй нэг хүний тоглоомыг монголчууд яагаад 9 эрдэнэ 9 ухаан гэж нэрлсэн бэ гэхээр 9 тоглоомыг энэ хөлгөн дээр тоглож болно гэж нэг арт түмэн ярьж илдэ. Тэгээд номон дээр тэмдэглэлээ үлдээж хайлт хийгээд үцхэд хоёрхан тоглоомыг л олсон байгаа. Одоо босод 7 тоглоомын жинхэнэ энийг тоглож байгаа хүн л олж илрүүлээ гэсэн санаа. Тэгэхээр Монголын хөлөг тоглоом ер нь энэ одоо Монгол гэлтгүүлдэ энэ 950 мянган жил оюун ухаан түн одоо бий болсны археологоор ингээ батлагдчихад байгаа юм л да. Манай Монголын энэ их газар нутаг дээр. Тэр нөгөө Баян-Онгийн гэлөө нөгөө цагаан агуу тий. Тэгэхээр энэ их одоо хүн үүсэж бий болсноос хойш хөгжил дэвшил ямар нэгэн зүйл шингэж үлдсэн байгаа. Тийм ээ. А энэ бол одоо тэр шингэсэн зүйлүүд тогтоомол гэж би одоо шууд хэлж байгаа. За хамгийн богино хугацаанд одоо тоглож болох тоглоом аль нь? За бид нар бол бүгд 9 даваа буюу оюуныхаа энэ давааны авраг болохын тулд 1-р даваанаас эхэлнэ. За энэ тийм энэ таван гошуу хэлбэртэй хөлгөн дээрээ таван гошуу хэлбэртэй одоо үзэгчд бол нэг энэ харж байна. Энэ таван гошуу гэж энэ дээр байж байгаа хамт дээр 10 бодолтой энэ тоглоом бол 9 хүүгээр тоглоно. Тэгэхээр надад ингээд 9 ямар нэгэн зүйл хэрэгтэй жижигвтерж байна уу, шагаж байна уу. Тэгээ би бараг нүдэн анжаад дурын 9 бодол дээр нь байршуулад тэнгууд нэг бодол хоосон үлдэн. Ингээд одоо эн чинь нөх ганцаараа тоглодог тоглоом учраас би ингээд даам шиг давж идээд хөлгөөсөө ингээд хүүгээ аваад байна. Ингээд даам шиг ингээд давж идээд л ингээд хаашаа идэж болохоор нүдэн. За би энэ тоглоомыг анх эхлэхдээ ингэж хэлжээс энэ бол бүх нүүдлийг урчилж хардаг тоглоомоо гэдэг. Бүх нүүдлээ урчилж байна. Тэгвэл одоо ингээи хоёр үлдчихээр наач та. Би өөрөө өөртөө хожигдож гэнэ гэсэн санаа байгаа юм. Тийм байна. Энэ бол хөлгөн дээр нёгийг л үлдээх зорилготой тоглоом. Тэр байтугай бүр ингээд цаашлуул нёгийг үлдээх харга нь гараад ирнэ хүнд. Цаашлаад би яг энэ бодол дээр нёгийг үлдээнэ гэж зорь тоглодог тоглоом. Нилээд бол нухацтай харж байгаа те нүүдлээ хаанаасаа эхлэхөө. Яаж тавих вэ? Анаас за ер нь тавилтуу санамсаргүй хүн өөрөө тоглож эхэлж байгаа нь өөрөө тавилт байгаа юм. Тэгээд өөрөө хэлвэл энэ манай монголчууд за дуу шүлгэндээ 9 эрдэнэ гэж ярьдаг шүү дээ. Тэ мэ? Арт мөнгө зэсгээд. Тэгвэл 9 эрдэнэ маань эх орны маань аль өнцөг болон бүр татгалдагдж байгаа юм. Энийг бид нар яагаад хатгалж авч үлдэх ёстой гэдэг ухаан энэ тоглоомд байгааг ойлгочих жол энэ дараа. Тэгээд дахиад оролдоод үзье. Ингээд За би бас энд оролдчих. Өөрөөр хэлбэл би энэ тоглоомыг ингээ ганцаараа байж байгаа хүн хэдэн настай байх намаа. Одоо энд бол ямарч нөгөө даам шиг давж идэх гарцгүй болчихлоо яг миний энэ шийдэл дээр бол. Тийм. Ингээд би өнөө түгччихэж байгаа байхгүй юу? Энэ дөрв нэг шугам дээр энэ хоёр. Тэгэл дахиад өөрч тавиад тоглоно гэсэн үг л дээ. За. Дараагийн тоглоом байна. Тийм байна. За дахиад өөр нэвтрүүлгийн цаг их бага байгаа учраас дараагийн тоглоомоо танилцуулъя. Бас авчирсан тоглоомоо дундаас өнөөдөр та бас За энэ хөрийг бас олдсон багш байсан тий. Тэгэхээр та бүхэнд би Монгол ард монголчууд бол өөрийнхөө тоглоомыг өөрөө л бүтээн. Бүр өөрийнхөө түүхийн эдээр бүтээн тийм ээ. Тэгэхээр энэ монголчууд ер нь малынхаа эрдэнэт мал сүргээхээ одоо бүхэл зүйлийг хэргэлдэг гэж ярьдаг шүү дээ. За тэгвэл хайхан байхгүй. Хайхан байхгүй. Тэгээ энэ манай одоо Монголын ярадгийн өчигдөр өчигдрийн нэвтрүүлгээр бас энэ ясан тоглоомод орж байгаа шүү дээ тий. Тэгээд энэ Цэцэнбэр гэдэг тоглоомн дээр би нэг юм сайхан зүйлийг нэмж хэлье. Энэ тоглоомд хүний гар орсон зүйл юу байхгүй. Энэ бүх нөхөд. Энд чи байгалийн өөрийнх нь нөхөд, ихгүй юу? За яг хоо энэ тоглоомыг хийж байгаа хүмүүс ингэ нэмж цоолоод идэг.
дэх ямар шаардлага байхгүй. Өөрөөр хэлбэл энэ голын үх хэвээрээ байж л байдаг байгласаа энэ байж байгааг энэ ингээд. За энд шагаа цоолж хийдгийг нь бид нар харин за шагаагаа ер нь яг энэ дээр цул ясныхаа досыг хадгалъя гэхэд ийм маягаар энэ борив үдэг ясыг хийсэн байгаа. Та нар борив тоогны шүлгээд сонсчихсан. Тэгвэл борив үдэг яс маань одоо за нөгөө тал руугаа ингээд камер руугаа ингээд харуулж яаш вэ? За за. Тэгээд энэ жоохон дээш нь өргөчих та. За тэгэхээр энэ цэцэн бэрэгдэг энэ тоглоомыг бид нар яг одоо борив үдэг ясаа энэ достой ясаа ашиглаж нөгөө тоглож байхдаа л бие дослох гээд байна шүү дээ. Аха. Гарынхаа арьсаар дамжуулаа тийм ээ. Аха. За мөн та бүхэн нөгөө юу мэдэн шүү дээ. Юусын дэлхүүр гээд шамлын дэлхүүр гээд нэрлэдэг. А тий. Тэр их домогтой тийм ээ. За энэ домогийн дахиад нэр нь хуваалцаж одоо хүмүүс мартсан битээрч гсэн бас энэ тууж магадаг. Яг бас л энэ Монгол дэлхүүр гэж нэрлэдэг энэ тоглоом бол одоо бас эртний олдвороос гарч ирсэн бүр хүн нүгийн үеийн археологийн олдвороос тийм ээ. Манай үндэсний түүхийн мэдээлэл байгаа. Тэгэхээр энийг бид нар хэлбэрчлээд юм гурван одоо цоочтой гэдэг юм уу хийсэн байгаа. Тэгвэл чинь энэ гурав дээрээ тоглож сурсан хүн юс дээрээ тоглолч хэн. Тэгэд энэний яг домог үл юу гэхээр хүн одоо нэг бид нарт өнөөдрийн уншиж байгаа бичиж үлдээснээр одоо ном хэвлэлээс тарж байгаа шүү дээ. Эхдвэл хүн бурхан болоод за ингээд та энэ юсэн хаалгыг нээжөөч одоо яваач энэ төч ноол гэж л дээ. Тэнгүүд хамгийн ихний хаалгыг нээя гэл энд энэ юм нөгөө дүлхүүрийн цоож нь одоо юм. Тэгэхээр энэ нөгөө 9 дэгийг цоожиг энэ дүлхүүрийг нь одоо сугалж авч ээж л таад яваач энэ төчнө гэнгүүл хүн ингээл оролдох юм бидээ одоо зүгээр харахаанаар үгүй юм. Тэгэл энэ болгоныг ингээд сугалж аваад сугалж авч ээж ухаанда нөгөө яваачгийн хаалга нээгднэ гэдэг санаагаар энэ тоглоом бүтсэн. За би одоо ингээд гурван тоглоом дээр нь үзүүлээд гээ. Тий, таа бол ингээд гурван болгоцсон байгаа даа, тий. Одоо их хэлбэршүүлж байгаа л гэсэн санаа байна. За яг гурваас өөрөөр тама байлгаж болохыг. Гэхдээ бид нар бол ер нь хүүхдэд зориулж л одоо гурван болгож байгаа. Өнөөдөр ч ухаанда хойноо хариулаад явж явах та энэ тоглоомыг тоглоно гэдэг юм яриа байхгүй шүү дээ. Яг өдөрний хүүхдэд л байгаа. За би энэ дээрээс ингэн гуравтаа гаргалаа. Энд үлхүүрээсээ гаргалаа. За одоо тэгээ буцаагаад нэгтгэе заавал хийж ээж энэ ихний хоёр гард гэмээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ нь одоо дүлхүүр нь энэ цоож нь гэсэн санаа тийм ээ. Тэгээд бид нар энийг ийм чүмгний ясны энэ цагираг ашиглаад, хаврга ашиглаад энэ нөгөө борив үдэ ясаа ашиглаад ингэж ясаар хийж ингэж өөрөөр хэлбэл энэ монголчууд бид нар бол тоглоомоо бол ямар нэг байдлаар ингээд түүхэд материалаа өөртөөсөө олоод мөн ингэж сэтгээд хийж болно. Аа. Тэгээд дээр нь хэлбэршүүлсэн байгаа нэг онцлогтой. Нөгөө 9-ыг 9-өөр байх юм бол хүмүүс ингээ хийх гэж юм уу оролдоо. Тэгээд залхаазаа болохгүй байна. Болийг болчихдаг тий. Тэгвэл 3 байснараа аа ингээ 3-ыг чадчихсан юм чинь цааш нь өргөжлүүл би чадна гэдэг тийм үсэл өрөх гээд байна шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ нөгөө нэг аргаа ингээд олчихоо гэсэн санаа шүү дээ. Тийм ээ. Түүнээс биш энэ тоглоомыг одоо юу гэдгээ бид нар бүр хувиргаад өөрчилчихэж байгаа гэдэг утгаар биш. Одоо сургалтын болоод одоо хүүхдтэд тийм урам зориг хүүхдүүд энэ бол ингээд би гурлынгийн цойжилчлаа. Аа. Ингээд тийм юм аа. Тэгээ нэг албаар ингээд энд нь ингээд дос наалддаг, гарынх нь алдулганд энэ гарт нь ингээд баригдгаар ингээд албаар ингээд уртаар ингээд хийсэн. Яг нь зарим хүмүүс үүнийг нөө төмөр уцаар байдаг байхгүй юу? Тэгэхээр төмөр бол ер нь явж явж ер нь гарын чи бал үсгэнэ. Ишиг ясан дээр дээр гэдэг энэ бидний л ухаан юм даа тий. Аа. Тэгээ бидний л гаргаж байгаа ухаан байгаа тий. Аа. За нэвтрүүлгийн цаг өндөрлөхөд ерөнхийдөө төгсөн. Бидэнд 3 минутын хугацаа өлтсөн байгаа. Тийм учраас та яг одоо энэ хөлөг тоглоомыг монголчууд тэр дундаа хүмүүс ер нь хийх сонирхож байна. Авах боломж болцоо нь юу байдیں۔ Яаж хаагу яг одоо бидний үзэж байгаа хүмүүс магадгүй тантай холбогдоод ч юм уу энэ хөлөг тоглоомыг чинь сонирхож байна. Аргын заагаад өгөх юм бол яаж бид нэр авах вэ гэдэг тал дээр товчхон. За 2 минутын хугацаанд. Одоо энэ хөл хорио маань 2020 оны ихээр ихэлсэн тийм ээ. За энэ үеэс одоо бид нар энэ тоглоомыг хөгжүүлсэн байгаа. Тэгээ тэр үеэс ингээ YouTube дээр Монголын хөлөг тоглоом гэдэг ингээ цуврал бичлэгүүд нэгийн даваа, хоёрын даваа гэдэг ингээ нэг 6 хүртэл тавьсан байгаа шүү. Тэгэхээр интернет YouTube дээр ороод одоо Монголын хөлөг тоглоом гэж хайна уу. За мөн нөгөө түрүүн хэлсэн чүү чамай, тугал туух, тулг гэдэр гэдэг ингээ тоглоомынх нь нэрээр хайж болно. За бид нар одоо миний өнөөдөр хийж байгаа ажил үйлсийг та бүхэн нөө бүтээлч хостел гэж хэлсэн. Энэ нэрээр бас хайхад одоо манай энэ хийж байгаа ажлууд гараад ирдэг. Тэгээд бид нар Монголын хөлөг тоглоом гэдэг бол би одоо өнөөдөр 4 хүүхэд төрүүлж өчгөх үедээ нэг хэрэгжилж байгаагүй, хэрэглээгүй ха төлөө өнөөдөр
Гэхдээ энийг одоо миний дараагийн үр хүүхдүүд маань астенер маань хэрэглэх ёстой юм биш үү гэдгийг ухаарсан үнийл хийж байгаа ажил юм уу та. Нөгөө ажил гэр гэдэг энэ нэрэтэн маань бид нарыг альва нэг зүйлээр сатааруулад байдаг. Нин ялангуяа бид нар одоо хүний хүмүүжилд юу хэрэглэх үү гээл олон талаас нь одоо янз бүрийн юм хэрэглэж байна. Гэтэл үндсэн одоо Монголын хөлөг тоглоом, Монголын уламжлал тоглоом гэдэг зүйлийг бид нэр орхигдуулад байна. Учир нь ягаад гэхээр өөрөө тоглож өсөөгүй юмыг хүнд одоо үзүүлнэ гэж байдгүй юм байна. Ач тусыг мэддэг юм байна гэдэг санаа. За баярлалаа. Өнөөдөр Монголын радиогийн студиуд бид өхний урлагийг хүлээ авч за үндэсний тоглоом за тэгээд тэр дундаа бол энэ хөлөг тоглоомыг өөрөө судлаад мэдээд монголчуудтай төмөн олондоо хөргөж байгаа энэ үйлс чинь бол маш ихээр Монголын ард түмний өмнөөс талрах чинь тэгэд магадгүй монголчууд бид бүгдээрээ монгол хүн болсоо өөрийнхөө үндэсний тоглоомыг үзээ сонирхыг хэм бол энэ номыг ч юм уу аваад уншаад судалсныхаа дараа бол илүү өргөн хэмжээний мэдлэгтэй болох боломжтой байна гэж би ойлгож байна. За намаа бас дахиад танилцуулчих тий. За одоо үе үед Монголд бол ухаантай хүмүүс төрнө гэдэг шиг л тийм ээ. Энэ намжилт дорж гэдэг энэ ахаар бол би одоо их бахархчил байна л да. Энэ тухайн үед энэ худалдаа үйлдвэрлэлийн сургууль дээр багшилж байсан гэж би одоо зүгээр дам сонсчиход байна. Тэгэхээр ном гэдэг зүйл бидэрт үлдсэн байдаг шүү. Ном судартайгаа нөхөрлөөрөө л гэж монголчуудаа уриалъя да. За баярлалаа. Бас гаргийн өглөөний хөтөлбөрийг хүлээвэн сонссон ирхэм сонсогчдоо болоод Facebook нүүр номоор хүлээвэн үзсэн үзэгч та бүхнийхээ өнөөдрийн ажил үйлс дамжилтыг үсэн өрөө өнөөдрийн өглөөний хөтөлбөрийг хөтлөгч Инхчин Эрхэн Баяр нар та бүхэндээ хөтлөөрглөө.